За өнөөдөр би та бүхэнтэй ямар сэдвээр номлол хуваалцах гэж өнөхтэй. Бидэнд зохихгүй хувцас, таарахгүй хүнс гэж юу вэ гэж юм сэдвээр. Бидэнд зохихгүй хувцас, таарахгүй хүнс гэж яг юу вэ гэдэг талаар ярих гэсэн. За нэгдүгээр Самуэль номын 13 дугаар бүлгийн одоо 8-аас 14-ийг уншин, бас 28-ын 18-ыг уншин, бас Шастрын дээд номын 10 дугаар бүлэг дээрээс би та бүхэнд өнөөдөр унших юм аа. Эхлээд би нэгдүгээр Самуэлийн 13-ийн 8-аас 14-ийг та бүхэнд уншиж байгаа. Самуэлийн тогтоосон хугацаа ёсоор Саул 7 хоног хүлээсэн боловч Самуэль Гэлгалд ирсэнгүй. Ард олон түүнийг орхин тарцгааж байв. Тэгэхэд Саул шатаал тахил болон эвийн тахилуудыг надад энд авчрагтун гэв. Тэгээд тэр шатаал тахил өргөв. Үзэгтэн түүнийг шатаал тахил өргөж дуусмагч Самуэль ирэв. Саул түүнийг угтан мэдчилгээр гарчээ. Харин Самуэль та юу хийчих вэ гэсэн Саул ард олон намайг орхин тарцгаахыг би харж бас таач тогтоосон хугацаанд ирсэнгүй. Филистичүүд ч Мехмаш цугларсан тул Филистичүүд Гэлгалд миний эсрэг одоохон ирэх нэ. Бас эзний тааллыг би гуугаагүй байж идэг. Гээд би өөрийгөө хүчилж аргагүй шатаал тахил өргүү гэж хариулав. Самуэль Саулд та мунхаг хэрэг үйлдэв. Та эзэн бурхныхаа танд тушаасан зарлиг тушаалыг сагсангүй. Ингээгүйсэн бол эзэн таны хаанчлалыг Израильд мөнхөд тогтоох байсан. Гэвч одоо таны хаанчлал үргэлжлэхгүй. Та эзний тушаалыг биелүүлээгүй тул эзэн зүрх сэтгэлдээ нийцсэн хүнийг хайж олон тэр хүнийг өөрийн ард түмний удирдагч болгон томилсон юм а гэсэн баг. Аамен. За энд юу болсон гэхээр Филистичүүд гээд одоо бүр Израильчуудын мөнхийн дайсан болж хуурлаа. Тэгээ өнөө цагт энэ 21-р зуунд хүртэл тийм ээ ингээд Израильчууд бол бидний дайсан гэдээ явж байгаа хүмүүс бас ингээд байгаа. За энэ Филистичүүд бол ерөөсөө айгүй тийм дээрлэхүү бөөрлөхүү юм 5 юм овг хүмүүс байсан. Тэгээд бас нэлээд том хотуудтай юм байсан. Тэгээд тухайн үед бол зэвсэг техник одоо бас юм морин цэрэгтэй. Тэгээд маш их тийм бас дайчин ийм нөхдүүд байсан байна. Тэгэл ер нь энэ тийм бүр маш их амбицтай, хав орой нэг эзэлсэн, барьсан, дайцсан ийм хүмүүс байсан баг да. За тэгсэн тэд нар бүр ингээд бүр хэдэн мянга ч үлээ ингээд те вүү олон цэргүүд ингээд дагуулад Иерусалимны ойрхон хурж ирсэн баг. За нэг бүр нэг 20 км-с дотогш цаанд Иерусалимд ойртож хурж ирсэн гэж. За угаасаа юм залгаа нутаг юм да ерөөсөө. За ингээд нөгөө үү олон цэргийг харчаад нөгөө Израилийн анхны хаан Саул бүр ингээд зүрхэн бүр ингээд нэг сүнсэн зайлсан бүр үхлээ хайсан. За ингээд нөгөөдөг чинь яасан гэхээр нөгөө ард олон чинь бас ингээд юугаа их нутгаа хамгаалахад цугларч байгаа шүү дээ. Үүнээс урд нь дандаа дайн байлдаан ямар үед амжилт бас ёроолыг олж исэн гэхээр тэд нар хамтдаа цуглчаад бурхан энэ дайнд үнэхээр дайт гэж гинэ үгүй гэж гинэ. Бурхан бидний талдуу үгүй юу гэдгийг тэд нар одоо хүлээдэг байсан баг. Тэгээ бурхан таалж байгаа бол ялалт олно гэдэгтээ итгэдэг байсан. Бурхан таалаагүй бол ялагдана гэдгээ тэд нар мэдчихсэн баг. За тэгсэнд одоо тийм өдрүүд хүлээж ясан. Тэгсэн чинь тухайн үеийн одоо нөгөө сүнслэг байдлын гэх юм уу те одоо шашны тэргүүн гэх юм уу тэргүүн тахилж Самуэль уг нь тэр дуудлагаар нь ирэх ёстой байсан байгаа. 7 хонлоо Филистичүүд нь тэнцээ ингээл өөр ингээл нэг тийм аратан амтч гэл ингээл харагдчихэдэг. Наан Израильчууд бүгд айсан. Зарим нь бүр ингээд тэр үү олон цэргийг хараад бүр тал бүр тийшээ зүхтаад уул хаданд очиж нуугцсан гэж байгаа байхгүй юу. Тэгээ үлдсэн хідэн ингээд нөгөө бүр ингээ айж чигдээ дагдсан байдалтай ингээ байжсэн. Тэгээд Саул тэр нөхцөл байдлуудыг харсан байна. Тэгээ хараад за энэ Самуэль бүтэхгүй нэ. Энэ чинь настаа олчихсон хүн байгаа дээ. Энэ бүтэхгүй нэ. Энэ байдлаараа эдгээр бүгдээр намайг орхио явуучвал би тэгэл одоо эднэрийг гарт үхлээ гэж бодсон байна. За бүгдээрээ нэг 2-7 хоногийн өмнө ярьсан нөгөө баяр баясгалан маань хулгайлдаг зүйлсүүдийн талаар нэг ярьсан санаж байна үү. 4 зүйл бидний баяр баясгалан хулгайлж яадаг. Нэгдүгээрт нь нөхцөл байдал. Тэгэхээр одоо нөхцөл байдал ямар байна вэ? Тун хэцүү болсон байгаа шүү дээ, тийм ээ. Нөхцөл байдал. Хоёрдугаарт нь юу вэ? Хүн. Тэгээ хүнтэй харилцаан дээр. Яг энэ өдрийг хүртэл тэгээ Самуэль тэгээ Саул нөгөө юу яасан байгаа шүү дээ. Ингээд эргэн тойрныхоо хүмүүст маш муухай харилцаатай байдаг гэсэн баг.
Тэгээд том хүүгээ ч гэсэн бас нэг тоодгүй байсан юм шиг. Тэгээд мань хүний хувьд бол бусдаа харилцаан дээр өөр тийм амар тайван хизээч байгаагүй. Баяр баясгалан гэж түнд байдаггүй байсан байна. Тэм учраас ингээд нөгөө байн ингээд муус сүнс түүнийг ингээд толгойг нь өвтгөлөө гэл ингээд Библиэлд байгаа дээ шүү дээ, тийм ээ. Муус сүнс толгойг нь өвтгөлөө гэд. Тэр чинь юу хэлээд байгаа гэхээр санаа зовнолт орж ирсэн байна шүү дээ. Санаа зовнолт гэдэг бол итгэл биш. Итгэл бол бидний ганц эдгээгдэх боломж байгаа даа шүү дээ. Хүмүүстэй харилцаан дээр нөхцөл байдлаас болоод одоо эн чинь бас нөгөө хаан судлаа алдчихгүй гэд нөгөө эд материалдаа ингээ хорогдсон тэр байдал нь өнөөдөр өөрийг нь алж байгаа шүү дээ. За одоо энэ дайн тулаан боллоо. За одоо бурхан өөрийнх нь тал биш юм байна гэд хэрвээ бодох юм бол энэ хүн яаж болох вэ? Цухтаж болно шүү дээ. Бүх тэр хаан ширээ мэрэ бүгдийг хаяа цухтаж болох байхгүй. Гэтэл энэ хүн тэхийг хүссэнгүй. Яг гэвэл нөгөө энийг хаяа авчихаар би хинч биш болно гэж бодоод байна шүү дээ. Тэгэхээр бидний амьдрал бас нэг ийм асуудал байгаа. Олон юмнаас бид нар ингээд зуурдаг. Тэгээд тэр чинь таныг өнөөдрийн хэн нэгэн болгож гин гэж боддог. Гэтэл Библийн сургаал бидэнд хэлэхдээ бурхангүй бол энэ бүхэн чинь бүгдээр утгагүй юм а гэж хэлээд байгаа байхгүй. Бурхантай үедээ л та яг таныг бурхан хэн байлгахыг хүсэж байгаа тэрүүгээр та амьдрнаа л гэж хэлж байгаа. Саул яг одоо энэ болгоноос болоод ч юм уу ингээд марцсан байна. За тэгээд Саул өөрийгөө тахилч гэж баг ботсон байгаа. Яагаад гэвэл тэр чинь эрх мэдэлтэй хүн байгаад байна. Тэр нөгөө алдартай Самуэль одоо тахилч хүртэл юу гэж байгаа вэ? Хаантаа гэд ингээд талцсаад байгаа юм шиг. Тэгээ би бүгдийг хийж болно гэж ботцсон. Тэгэхээр ерөөсөө одоо бид нар тэр нөгөө юу лээ нөгөө үчийн гэл бац холмон гэл бүр нэртэй байсан тэр Люцифер. Тэр чи яаж яваад унчлаа? Өөрийгөө бүх юм хийж чаднаа л гэж бодож байгаа шүү дээ, тий. Тэгээ би бурхнаас илүү бүр өндөрт гарч чаднаа гэж тэр одоо бардамнсан юм а гэж тэгээ тэр унсан гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө энэ дэлхийд бид нар нэг 2-3 хүнтэй яриа сууж байхдаа л нөгөө хүмүүстэй өөрийгөө жоохон илүү харагдуулах гэдэг чинь хүртэл чинь энэ нүгэл шүү дээ. Ер нь бол ясам дээр. Тэ? Зөвхөн тэр одоо томчууд нь тэгээд байна гэж суутахтай биш. Бид нар жижиг байдлаар ингээл 2-3 за 2 хүн сууж байхад ингээ нэгэндээ ихрэхэд авах юм шалтгаан гардаггүй заа. Тэгээ нэг зовлон жаргалаа яриад явж исэн. 2 тэн дээр ингээд 3 болоо 4 болоо дөрөнгөд жоохон өөрийгөө би хинбэ гэж харуулах гад эхэлдэг баг. Дөвөлгөөл тэ. Одоо ээжүүд бол хүүхдүүдээ магтаад эхэлдэг гэж байгаа байхгүй тий. Манай хүүхэд тэгэл гэх тэр яриа нь хийжэж дуусахгүй ерөөсөө. Ямар нэг юмар заавал ингээл өнгөрөөл эхэлдэг. Ирчүүд бол өөрийнхөө жоохон машин ч юм уу нэг ажил дээр олсон амжилтаараа бахархаж эхэлдэг гэж байгаа байхгүй. Эсвэл нэг юм өөрийнхөө дуртай цуглуулсан цуглуулгаараа ч юм уу. Тэр эн чинь яг юг харуулдаг тэр хүний нэг тийм хүнд нэг байгаа яг тэр жоохон сатаныхтай төстэй тий нэг адилхан гэж шууд хэлж болохоор тийм зан чанар бардам. Тэгээ энэ байдал биднийг үнэхээр бурхнаас минь холдуулсан гэдэг бид нар бас ойлгож авах хэрэгтэй байгаа. Юу гэж бодож чинь та бүхэн? Нэх бас тэгээд бүлээн зөвшөөрөхгүй байгаа юм шиг тий. Тэгээ нэг тэр хүн за одоо гайгүй одоохоо. За тэгэхээр хүний ер нь тэр бардам тэр омглон байдлыг хизээ нурж унж байгаа гэхээр өөрийгөө хинч бишээр мэдрэх үед л нурж байгаа байхгүй. Одоо бардамнаад яах юм? Өчнөө олон юм мянган цэрэг ингээд бүр ингээд амар тэ бүр өөрсдөд нь байгаа хүчнээс илүү хүчтэй сүрнээс илүү сүртэй бүр боломж бол ерөөсөө тэр чигээр байхгүй. Тэгээ энэ үед бол ингээд нөгөө Саул нөгөө нэг бардам зантай хүн байхгүй байхгүй. Нөгөө ард олны дунд Саулыг сонгож явахад Саул өндөгөө зогссон чинь бусдаас толгой илүү өндөр өсөй гэж байгаа байхгүй тий. Тий. Ингээ харж бүгд наамхан ямар би бол шууд өнгөрөхөр юм шиг байгаа байхгүй тий. Угаасаа жоохон өндөр намын комплекстэй болохоор. За тэгсэн яг одоо нөхцөл байдалтай тулсан чинь зүгээр шалаар нэг амтан боллоо. За яах вэ? Тэгээ одоо түүнд болохоор зэрэг нэг юм бодогдоод байна л да. За ямар ч гэсэн ингээд нөгөө өнгөрсөн бүх хугацааны туршид Самуэль ирээд тахил өргөөд тэгээд бурхан үүнийг нь таалаад тэгээд бид нар ялалт байгуулдаг. За тэгвэл Саулд өшөө нэг 2 төрлийн нэг юм хуграагүй нуграагүй тийм бас юм бардам зам байсан ба. Нэг бид нар бурханы ард түмэн гэдэг. Тийм ээ?
Бид нар Эхлэл номын эхний бүлгүүдийг уншаагуу тэн дээр Бурхны хүүхдүүд гэсэн нэг тийм нэг бүлэг хүмүүс гарч ирж байгаа юм. Тэд нар энэ дэлхийд байгаа хүмүүсийг зовоосон тухай ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр зөв хүн өөрөө өөрийгөө Бурхныг тооцоод яваад ээж болдог байх нь шүү дээ. Гэхдээ яг нэдэр дээрээ Бурхан биднийг өөрийнхөө гэж харж гин үгүй юу гэдгийг ерөөсөө хүн боддоггүй тал байна. Тэгээ Саулын хувьд гаргаж байгаа алдаа нь юу гэхээр энэ Бурханы ард түмэн чи Бурхан угаасаа өөрийнхөө ард түмний төлөө зогсох ёстой гэж ингэж бодож байгаа байхгүй юу? Тэгээ нөгөө юу зөрчигдөд байгаа вэ? Бурханы хязгааргүй эрх мэдлийн зөрчигдөж байна гэсэн. Бурхан хайж болно үстэй. Тэдний гарт өгөхөөр ингээд шийдсэн байх эрхтэй юу? Эрхтэй. Та бид дуртай дургүй нь хамаагүй шүү заяа. Үхээр бид нар энийг хүлээн зөвшөөрөх ёстой. Энтэй маргах ямар ч арга байхгүй. Би ер нь баг энэ сүм дээр ингээд одоо баг 20 жил номлож байна, 19 жил номлож байна. Миний номлол дундуур нэг орж ирдэг нэг юм сонин зарим хүн айгүй дургуцаад надад хэлжсэн ч удаа байдаг байхгүй. Дургуцлын хүргэдэг нэг зүйл нь юу гэхээр Бурханы хязгааргүй эрх мэдэл байгаа. Нэг өдөр их нэртэйгээ одоо нэг сайхан заа 40 жил хамт амьдарчээ гэдэг ингэж итэл чинь намайг өнөөдөр аваад явуул яах вэ? Эсвэл эхнэрийг маань аваад явуул яах вэ? Би Бурхантай заргалтад ямар ч нэмэр байхгүй байхгүй. За тухайж гинөө? Тухайлж гинөө? Ер нь жоохон яаж гинөө? Миний ярьж байгаа юм бол тий ойлгомжтой байна уу? Ойлгож гинөө гэдгийг асуухгүйгээд тэгээд өөрөөр яагаад байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар юунаас эхлэх вэ гэхээр Бурхан минь та бүгдийн эзэн. Миний амьдрал та юу хийхийг хүсэж байгаа түүнийгээ та хийгээрэй. Энэ алхам л одоо Саул дутцсан байхгүй юу? Нэг. Хоёрдугаарт нь тэдэнд бас юм Бурханы одоо ингээд Бурханыг зөөлрүүлж болдог нэг арга байна гэж ботцсон. Нэг аргачлал. Энэ нь юу вэ? Миний яриг сонссноо сайнхыг хүүхэд орж ирээ жоохон сатарч ба. Хоёр дахь Саулын гаргаж байгаа алдаа нь юу гэхээр Бурханы зөөлрүүлж болдог. Эсвэл өөрсөндөө ингээ ерөөл юм хүч одоо Бурханы хүч чадлыг эргүүлж болдог нэг аргачлал байна гэж ботцсон. Энэ нь тахил багхгүй юу? Тахил өргөх ёстой юм байлаа. Гэхдээ тэн дээр нэг юмыг Саул ерөөсө тооцоогүй. Үүнийг хийлгэхээр томилсон хүн Саул өөрөө мөн үү биш үү? Бурханы томилсон хүн мөн үү биш үү? Биш шүү дээ, тийм ээ. Гэтэл Саул хаан учраас, эрх мэдэлтэй учраас тэгээ өөрийгөө удирдахч бүгдийг удирж байгаа удирдахч учраас үүнийг хийх хэрэгтэй гэж бодсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол түүнийг гаргасан юм алдаа байгаад байна. Тэгэхээр бид нөр ингэж бодох хэрэгтэй. За нэгэн цуглаанд явж байгаа юм чи миний ар баттай гэдэг ингээ бодоод яваад. Нэг гэдэг. Бурханы хүүхэд болсон юм чи яасан ч яадаг ингээ бодоод. Тэгээ Бурханы хүүхэд болоод Бурхан өөрийнхөө сүнсээр бидэртэй хамт байгаа юм чинь ямар ч өвчин тусахгүй, өөхөхгүй, хатахгүй гэдэг ингээ бодоод. Үгүй ээ. Тийм ээ. Энэ дэлхийд амьдарч байхад та нарын хөлөө байн бай угаах хэрэгтэй болно гэж Есүс хэлсэн шиг. Тийм ээ. Энэ өвчин ч гэсэн биднийг тойрохгүй гэдгийг бодох хэрэгтэй. Бидний бүр өхүүлэхээр ирж байгаа өвчинч байж болно шүү. Тийм ээ. Ийм байж болно шүү. Би нэг Солонгос нөгөө юун дээр нэгсэн чуулган дээр номлол хийж байгаа яг энийг ярихгүй юу. Тэгээ уг нь бол эдгээр шиг ингээ нөгөө конференсийн туршид ингээл нөгөө теста ариус усны гал гал ингэцээс олсод тэгсэн чинь би за хэдүүлээ нэг жоохон бас дахиад ингээд бодъё тий. Бурханы ариус ус бидэртэй хамт байгаа. Тэглээгээ та өвчин тусахгүй гэсэн утгатай биш ээ. Өхгүй гэсэн утгатай биш ээ. Танд өнөөдөр ирсэн өвчин таныг өхүүлчих жол гэсэн чинь ингэсэн. Тэгээ залуу хөлтөд юу яриад байна гэж гайхаж байгаа шүү. Бид нар үнэхээр юмыг бодтоо харж ажил бид нар яг юмыг бодтоогоор мэдэрнэ. Юуг бодтоо харж Бурхан өөрөө эрх мэдэлтэй нэгэн багхгүй юу? Тийм ээ? Тэр миний амьдралд юу ч хийх надаас асуух шаардлагагүйгээр хийх эрх мэдэлтэй нэгэн багхгүй юу? Тэрэнд нь өөрийгөө өгөх хэрэгтэй. Түүнээс Бурханы бодол санааг өөрчлөх, аргачлал, маргачлал тэр тахил махил өргөөл бариад эсвэл таны өнөөдрийн хэн байгаагаас ч шалтгаалж Бурханы санаа бодол өөрчлөгддөггүй гэдгийг би таныг ойлгосоо гэж хүсэж байна. Бурхан хийхэр хүссэн л бол хаан байна уу, хар цард байна хамаагүй яг адилхан л үлдэнэ гэсэн утгатай.
Тулгарсан нөхцөл байдлаас болж айн дагдсан Самуэль нас урсан тул аргаа бараад бүр сүнс дуудагч буюу удган дээр очисон байдгаа дараа нь. Энэ үед юу болсон гэхээр саяны түрүүний уншсан түүхэн дээр тэгээ 7 хоног ч хүлээж чадалгүйгээр одоо Самуэлийн өмнөөс дахил өргөцсөн. Тэгсэн чинь яг тэр үед нь Самуэль ирж байгаа. Тэгээ ирэнгүүтээ та чи юу хийчих вэ гэсэн баг. Холоос ингээд Самуэль харсан багталтаа нөгөө утаа дахил өргөж байгаа утааг харсан багталтаа. Тэгээд хурж ирээд юу хийчих вэ гэж. Уг нь эзэн ингээд чиний хаанчлыг мөнх тогтоох гэж ирсэн юм аа. Гэтэл одоо тэр өөрийнх нь зүрх сэтгэлийг эрэлхийлдэг нэгнийг чиний оронд тавихаар ингээд аль хэдийн сонгочоод байна гэж хэлсэн ба. За яг энэ үед нэг юм сонирхолтой юм болон заяа. Саулыг энэ үед чи үхнэ гэж юусоо хэлээгүй байхгүй юу? Чиний төгсгөл ийм муухай байна гэж юусоо хэлээгүй байхгүй юу? Тэгээ өнөөдөр чиний хаанчлал дууслаач гэж хэлээгүй байхад Саул үүнээс хойш өөрийгөө Бурхны сонгосон яг дараагийнх нь одоо өөрийн залгамжлагчийг үзэн ядчих эхэлсэн баг. Тэгэхээр энэ Саулын хувьд бол асар их юм одоо төлөвшөөгүй те эд материал те одоо нөхцөл байдал дээр сэтгэл хөдлөлтөө ингээд тулгуурласан ийм төлөвшөлгүй хүн байсан гэдэг бид нар харж байна гэсэн. Тэгвэл одоо бид нар энэ амьдралдаа үнэхээр гэр бүл дотроо те энэ одоо амьдарч байгаа энэ газартаа энэ community дотроо бид нар үнэхээр бас манлайлагч бай гэвэл бидэнд энэ үнэхээр энэ төлөвшөлт үнэхээр хэрэгтэй зүйл шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. Тэгээ үүнээс хойш одоо нэг хэдэн жилийн дараа яг юу болсон нэлээд хэдэн жилийн дараа юу болсон гэхээр Саул нас урчихсан. Өшөө Самуэль нас урцсан. За настай хүн байсан юм чи тийм ээ. Гэхдээ Самуэль нас урахаас өмнө бас нэг хэдэн жилийн өмнө одоо Давидыг очиж тослоод Давид дараагийн хүн юм байна гэдгийг хүн болгон мэдсэн байгаа. Тэгээд тийм учраас Саул Давидыг алах гэж маш олон жилийг зарцуулсан ба. Тэгээд бурхан Давидыг хамгаалсан. За ийм үйл явдлууд ингээд болж өнгөрсөн байгаа. Бид нар тэрийг мартаж болох. Тэгсэн чинь дахиад юм бас те өв олон цэргүүд бас хурж ирсэн байна. За тэгээ тэр үед юу болсон гэсэн чинь бас дахиад л нөгөө Саул чинь бүр хөтлөн айсан. Тэгээ айхтаа юу болсон гэхээр нөгөө Самуэль байхгүй ч одоо Самуэлийг дуудаж чадахгүй. Тэнгүүд нөгөөдөг чинь тэр хавьдаг ойрхон байгаа нэгэн тийм удган имийг дуудаж ирүүлсэн байна. Одоо сүнс дуудагчийг дуудаж ирүүлсэн гэж. Уг нь бол бид нар энэ одоо юуны Самуэль ном дээрээс ингээ харах 28 дугаар бүлэг дээрээс бид нар харах юм бол тэн дээр ингэж байгаа л да. Нөгөө Саул нэг гинт нэг жоохон тэгсэн юм шиг байна. За энэ хавийн бүх одоо эд шийд хийдэг тэгээ сүнс дууддаг энэ бөө удган үзмөрч бүх хүмүүсийг зайлуулсан байна. Алхын ал энэ утгаас хөөж явал. За жоохон цэвэрлэгээ явуулж үгээрээ бас нэг жоохон эзний санааг эргүүлэх гэж оролцсон юм уу? Бид нар ч бас өөрсдөө нүгэлтэй хүмүүс нүртлээ нэг хаяа нэг сайн юм хэмээр санагддаг шүү дээ. Яг тийм алхам хийсэн байгаа. За тэгээд тэгснээ яг нөхцөл байдал бас дахиад нөгөө нэг Самуэлийн үед болж ирсэн шиг тийм зүйл тохиолдонгууд энэ хүн ерөөсөө өөрчлөгдөг баг. Дахиад айж гисэн. Дахиад нөгөө бурхныг дуутахаас илүүгээр одоо энэ удаад бол дахил махил өргөж тэгэж одоо зүйлэгтэйгүү. Харин энэ удаад ясах гэхээр сүнс дуудагчийг дуудсан баг. За сүнс дуудагч нэг эмэгтэй байна энэ хавар хүн байна уу гэсэн чинь нуугдаад үлдсэн нэг эмэгтэй байд юм байлээ гэсэн. Тэгээд тэр хүнийг дуудаад аваад ирсэн. Тэгсэн нөгөө тэр нэг шүнэм гэдэг одоо газрын эмэгтэй байгаа. За яг ясам дээр ярих юм бол Саул бурхны анх даалгаж өгсөн тэр нэг даалгавар байгаа шүү дээ. Амелек гэж нэг одоо үндэстнийг очоод цохороо гэсэн. Тэгээд тэднийг бүх юм ингээ одоо устдаг гэж хэлсэн ба. Тэгээд энэ зүгээр хүмүүс биднэрт энэ түүхэн таалагддаггүй нь ерөөсөө хамаагүй бид нар тухайн ярихаагүй. Гол нь бурхны түүнд даалгасныг Саул сайн гүйцэтгэгээгүй баг. Алийн тарган өнгөтэй зүстэй гэсэн болгоныг өөртөө үлдээсэн баг. Тэгээд Самуэль асуудаг шүү дээ. Чи чинь юу хийчих вэ? Бурхан чамайг бүгдийг устгаараа гэж хэлсэн биш үү гэсэн чинь эндний хаан минь одоо манай гарт орчлоо гэд бүр бурханы хүмүүс алдаршуулах юм биш үү гэсэн ухааны юм ярьдаг байхгүй. Тэнгүүд үгүй ээ. Тэ Самуэль тэрэн дээр маш одоо ууртай гэх юм уу хилгэндэг байна. Бурхан энд чинь бурханд энэ таалагдахгүй шүү.
За тэгээд тэр устгагдах ёстой байсан хүмүүсээс үлдсэн хүмүүс гэсэн үг тахтай. За тэгээд энэ үлдсэн хүмүүс нь гэдэг нь энэ тэр нутгийн хүмүүс бол тэр чигээрээ нөгөө ээлд, жатаг те нөгөө black magic гэдэг, dark magic гэдэг чинь нөгөө хар бөө юм харахгүй юм сүнснүүд дуудаг ийм шашин шүтлэг ийм сүсгтэй улсууд байсан байгаа даа. Тэгээд яг бурхан шийдсэн. Тэгээд энэ хүмүүсийг устгаараа гэсэн. Тэр устгаагүй үлдээсэн ийм асуудал гарсан байна. Дараа нь нөгөө хүмүүс рүүгээ гүйсэн. Тэгээд тэр сүнс дуудаг эмэгтэйг дуудаж авчирсан. Тэгээд зүсээ хувиргаад очисон ч гэсэн дараа нь танигдсан байгаа. Тэгээд хамгийн яг хүмүүс асуугаад байдаг. Нөгөө сүнс дуудагч нь Самуэлийн сүнсийг дуудангуй Самуэль гарч ирээд ярьлаа гэд ингээд гардаг. Тэр бол яг цэвэр сатан гэдэг бид нар ойлгох ёстой. Бид нар насурчаа бидний сүнс ингээд энд тинээл тэгэл хин нэгний дуудлагаар ингээд хурж ирэл тийм эргчлөө гэж байхгүй. Бид нар нэгэнд ингээд үхээд бидний сүнс ингээд бурхны одоо ингээд татсан хилийг давсан л бол тэгээд бид нар буцаж ирэхгүй байхгүй. Хэрвээ хин нэгэн буцаж ирээд байна гэдэг бол эн чинь муу сүнсний хийж байгаа ажил байхгүй. Муу Есүс биднийг төөрөгдүүлэх гэж маш олон аргаар ингээд одоо ажиллаж идэг. Энэ бол маш буруу зүйл байгаа. Тэгэл одоо айл болгонд нэг бөө байдаг шиг тийм ээ. Одоо манаа ч гэсэн бас манай одоо игч хүртэл ингээ бөөгийн улаан мулаатай гэсэн. Яг бөө мөө бол буухаар зэрэг одоо манай аавын ээжээс сүнс бууж ирдэг гэж аахгүй. Тэгээ бууж ирчихээр миний мөн нөгөө хүү хаана яваа бол гал. Америк явсаа л гэд. Тэнд дуудаж байна. Сайн л яваа хта гэдэр ингээд байдаг гэж байгаа байхгүй. Тэгснэ Есүст итгэдэг болсон гэсэн ингээд тэгсэн чинь өө тэр залуу хүн мөртлөө нэг очиргүй хөгшин шиг сахалтай нэг залуу юу. Тэгээ бүр яг цэвэр бүр сатаны үг. Бүр мэдэн бодолж байгаа байхгүй тийм ээ. Мэдэн бодолж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар ойлгох хэрэгтэй. Тэгээ сатан ч гэсэн тэгээ тэнгэр элч шиг болж жүждэг гэж Библиэлд бичсэн байгаа шүү дээ. Тэгээ бид нар энэ дэр ийм сүнслэг зүйлсүүд дээр бид нар нэг юм ойлгох хэрэгтэй. Нэгэнд та бид насварсан бол бурхныхаа өвөртөл очино гэдгийг ойлгоорой. Тийм ээ. Өөр бид нар эргэж буцаад буцаж хурж ирэл уянгаа би тэр банкын тэдний өртөө байсан байхгүй уучлаарай гэж хэлээл яриа л те. Тэгэл тэрнээс нь гарахт нь туслаад бараад ингээл те нөгөө сүнсгээ канон шиг ингээд нөгөө хамгаалж мголцсон яваал өдр те. Тийм юм ерөөсөө хийжээж байхгүй. Би бол тэрэнд итгэхэ болсон. Тийм. Айл 30 жилийн өмнө энэ шийдвэрийг гаргасан ба. Тэгэхээр та үнэхээр амар тайван амьдрын ямар нэг юу болж байгаагаа ч мэдрэхгүй. Жохон зараагаад байвал эзэн минь амар тайвнаа өгөөч гэлдэг болно шүү дээ. Түүнээс яг иймэрхүү хөөцтөд ирэхээр ингээд нэг айлд орж ирэл бэлгээ танаа энэ тлийн болон чинь жохон харах юм байна. Гэрэл тавихгүй бол сүнс хургацгаар юм биш үгүй. Амар сонсогдож байгаа шүү дээ тий. Ийм юмнаас бид нар үнэхээр хол байх хэрэгтэй. Бид нар гэрлийн хөөцөд шүү дээ. Тийм ээ? Бид нар ийм сүнснүүдээс айж хичирж явах тийм хүмүүс биш байхгүй юу? Гэрэл байгаа газарт харанхуй шууд ялагддаг гэж бичсэн байгаа шүү дээ, тийм. Тэгвэл тэр гэрлийн эцэг тэр өөрийн сүнсээр бидэнтэй хамт байж байгаа. Бид нар алив зүйл санаа зовж айхгүйгээр бид нар амьдрах ёстой болж байна гэсэн. Амен. Саулд гэрэл байсангүй. Тийм учраас тэр аргаа бараа сүнс дуудагч үед тэр удган дээр явж ицсэн. Харин үүнийхээ өмнөхөн тэр нутаг даяарх бүх үзмэрч бөө удган сүнс дуудагч нарыг хөөнд газрыг нь цэвэрлсэн боловч зарим нь уугдаж үлдсэн байж хэдий урд нь Самуэль түүнийг ингээд зэмлээд тэ одоо Самуэль тэгээ зэмлүүлээд тэгээ ингээд гимшиж яваа юм шиг боловч тэ нэг сайн юм хийх гэж оролцсон боловч үнэндээ яг тэр дотор хүн нь нөгөө өчүүхэн айсан хүн хэвээрээ байсан. Тэгээ бүх олон жилийн хугацаанд Самуэль зэмлүүлчгээд тэгээд тэрнээс хойш хугацаанд бурхантай эвлэрэх гэж оролдлоо гэсэн тийм ямар ч үг Библиэлд байгаагүй. Хэрвээ тэр нэг тийм алхам хийсэн бол энэ Библиэлд бичиж үлдэгддэг тий одоо Библи үргэлж дурддаг баг. Израилийн нэг хаан үнэхээр муухай амьдарсан. Бурхан түүнд хэлсэн шүү дээ. Би чиний хаанчлалыг би одоо үргэлжлүүлэхгүй. Чи өхөн би чандар шитгэл болгоно гэдэг ингэнгүүт тэр ямар ч нөгөө нэг зугаа цэнгэл хөөхөө болоод маш даруухан болсон байгаа шүү дээ. Тэнгүүд бурхан юу гэж хэлдэг вүлээ? Би тэрнийг аварна гэж хэлээгүй л дээ. Гэхдээ юу гэсэн гэхээр
би түүнийг энэ хаанчлалын үед буулгах гэж байгаа шийтгэлээ болоод хүүхдийнх нь үед буулгана гэсэн баг. За, эндээс нэг юм би ойлгож байна. Хүүхд нь хэрвээ тэр хааны хүүхд нь хэрвээ яг аав шиг ингээ бас те даруй байж бурхантай ингээ харилцаа сайтай байхаар ингээ энэ дээрээ ажилласан бол энэ дээрээ ингэж амьдрсан бол зориулсан бол бурхан тэр шийтгэлийг ч гэсэн хоош нь болох байсан. Гэтэл тэр хүүн аавынхаа үйлснээс бүр хэд дахин илүү нүглийг үйлдсэн учраас түүн дээр шийтгэл буужаа гэж бичсэн байна. Эзэнтэйгээ эвлэрэх ямар ч үйлдэл хийгээгүй юм шиг. Эзэн маань үр хүүхдүүдээ өөрийг нь дуудахад хариулдаг цор ганц бурхан байгаа. Дахиад хэлье. Бидний эзэн бол өөрийнх нь үр хүүхдүүд өөрийг нь дуудахад хариулдаг тэр цорын ганц бурхан юм аа. Дуудахгүй бол ингээд дуудахгүй бол ойртохгүй бол зориулахгүй бол тэмүүлэхгүй бол хүсэхгүй бол төлөвлөхгүй бол цаг гаргахгүй бол хэрхэн бид нар хариуг сонсох вэ? Бид нэг 32 3 жилийн өмнө одоо анхны цуглаанд дуулагддаг гэсэн нэг дуу байдаг гэсэн. Яарч байна аврагч эзэнтэй гэдэг ийм дуу дуулдаг гэсэн аахгүй. Бүр аюу алдартай дуу байсан. Тэгээд цуглаан болгон дээр нөгөөдг нь дуулнаас бүгдээрээ гараа өргөж байгаа л дуу. Тэгээд тэр дууны үгийг би ингээд нэг ойлгоогүй нэлээ олон жил явсан шиг байгаа байхгүй. Тэгээд нэг өдөр би бас Библи заалгаад бас Библийг уншаад ингээд хамтдаа ингээд нэг багштайгаа хамт цаг өнгөрөөжсөн чинь энэ бурхан бидний бурхан л ганцхан өөрийнхөө хүмүүстэй ярьдаг бурхан шүү дээ гэж. Яг гэвэл тэр ганцаараа амьд оршигч бурхан юм а гэж. Тэгвэл би нөгөө дууны утгыг ойлгодог шүү дээ. Бид нар өчнөө бурхадыг дуудсан. Өчнөө шүтэнүүдэд бурхан байдаг л гал ингээл лээдэг те. Гэтэл бидний бурхан л ганцаараа тэр хариулж чадах бурхан юм байна. Яг гэвэл тэр өөрөө ганцаараа бурхан амьд оршигч учраас байхгүй. Тэгэхээр Есүс Христийг амьд оршин өнөөдөр амьд байна гэдэг чинь бидэнд үнэхээр том утгатай байхгүй юу? Тэр л бидэнд хариулж чадна. Үхэгснээс эргэж амьд өнөөдөр ч мөнхөд амьд байгаа цорын ганц нэг юм бол бидний эзэн Есүс Христ юм аа гэсэн. Харин хэрвээ бид нар дуудахгүй болол ойртохгүй болол тийм ээ бид нар өөрсдөө зориулахгүй бол тэмүүлэхгүй бол хүсэхгүй бол цаг гаргахгүй бол бид нар хэрхэн харилцаа үүсгэх вэ? Жогон залуу байхад одоо нэг 20 жилийн өмнө эхнэрүүдээр бас муудалцах юм байлгүй яах вэ? Пасторын гэр бүлэхээр л одоо ерөөсө муудалцдаггүй байсан гэж бодож болохгүй. Пасторын гэр бүл бас пицца иддэг гэх нэг асуудал болж ирсэн шүү дээ. Манайхаар ороод гарсан хүн дараа нь шүмжлэхтэй. Эдгээр дандаа бэлэн хоол авч иддэг. Эхнэр нь хоол унд хийдэг юм уу? Дандаа пицца авч иддэг. Дандаа айлаас юм бууз мууз авч иддэг гэдэг. Тэгэхэдсэн чинь манай Арукагийн манай гамбахын ахих нь биднэрт ингээ хаяа бууз мууз өгдөг гэсэн аахгүй. Тэгээ манай хүн чинь нялх биетэй. Тэгээ нэг бас хоол унд гэдэг бас нэг хүснээ хийгээд ичгэрч бас тийм орлоготой байгаагүй шүү дээ. Тэгээд тэр нөхцөл байдлыг ерөөсөө мэдгүй учраас жоохон тэгээ шүүрсэн юм байд. За тэгээд нөгөө яриа руу гарч чинь. За 20 жилийн өмнө ингээд муудалцаад заримдаа дуурахгүй үе гарнаа. Дуурахгүй. Харах дээр л ингээд дургу үрээд байгаа юм биш л дээ. Зүгээр энэ миний уурыг өргөцсөн шиг би дуурахгүй гэж бодож байгаа хэрэг. Тэгээ ингээд явж байгаад харц ингээд тулгархал юм бол нэг инээдэг ч юм уу нэг тэгээ сандчих гэдэг байгаа байхгүй заяа. Харц тулгархал юм бол. Тэгээ яагаад тэгж юм гэж бодож байна. Одоо бол бүр супер болсон шнэ ч одоо 20 жилийн дараагд чинь яг удаан дуурахгүй байж чадахгүй тэгээд тэгээ ингээд жагаад харц руу нь харангууд ягаад ч ингээд пис гээд инээгээл тэгээд чи өөрөө тийг özдэг гэлдэг байхгүй. Энэ бол хайрын үднэс тийм ээ. Тэгээд бид нар заримдаа бурхныг бидэнд хариулахгүй байна, дуурахгүй байна гэдээ бид нар тэгээд яваад байдаг. Тэгээд бид нар хоёр шалтгаанаар энийг бид нар ойлгох хэрэгтэй. Нэгдүгüүрт нь би дуудахгүй байж болно шүү дээ тийм ээ. Би харилцахгүй би өөрөө дуугаад байгаад. Заримдаа ингээд бурхан миний амьдралд ингээд те одоо бусад хүмүүсийн амьдралд хийж байгаа шиг сайхан гэж бидний боддог зүйлүүдийг ингээд бүр ингээд өдөр алгасахгүй ингээд сайхан зүйлээр ивэж байна.
Яагаад миний амьдралд байхгүй байгаа юм бол? Библи хийхдээ чи өөрөө ярихгүй байгаа юм чи. Тэ? Чи өөрөө уухгүй байгаа юм чи гэж хэлж байгаа. Хоёр дахь ойлголт нь юу гэхээр Бурхан бодож байгаа шүү дээ. Тэ? Бурханы цаг гэж байгаа шүү дээ. Одоо гэдэг нь бидний хүсэл болохоос биш. Энэ нь Бурханы хүсэл байхгүй байгаа тохиолдолд Бурхан чимээг л байна ч гэдэг. Тийм ээ? За тэгсэн ингээд нөгөө нэг ийм зүйл болсон. За одоо ингээд Бурханыхаа үгийг ерөөсө сонсдоггүй хаан байжээ. За тэгээ бүр ингээд нөхцөл байдал ингээд өөрийг шалгаж штэ. Тэгээ шалгуурт нөгөөд чи унахта Бурханыг дууддаг биш харин тэр өөрийнхөө асуудлыг зохицуулах гэдэг хүн байсан байна гэдэг бид нар харж байна гэсэн. Ингээд Бурхан байсаар байтал те нөгөө Самуэль чинь хүн штэ. Тэгээд хүн учраас нас урдчихж байгаа байхгүй юу? Тэнгүүд нөгөө хүнээ хайгаад явж байгаа байхгүй юу? Хүнийг биш хэнийг хайх хэрэгтэй болж байгаа вэ? Эзнийг хайх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр эзэнтэйгээ тогтоосон харилцаа гэж энэ хүнд ерөөсөө байсангүй. Тэгвэл энэ олон жилийн хугацаанд энд Саул чинь эзний нэрийг бариад тангаргалыг барья гэл ингээл дандаа тийм ярьж байгаа штэ. Эзэн минь ээ гэсэн болгон тэр Бурханы хаанчлалд орохгүй гэж хэлсэн утга энэ дээр яг бүр тодорхой харагдаж байгаа штэ. Тэгвэл Бурхан яг таны амьдралын чинь эзэн байна уу гэж өнгөрсөн 7 хоногт бид нар хамтдаа ярьсан тийм ээ. Таны амьдралын чинь эзэн үнэхээр мөн үү? Яг байгаа юу? Та Бурхантайгаа үнэхээр амьд харилцаатай байж гин үгүй юу? Иннээс чинь бүх юм шалтгаалж байгаа шүү дээ. Маш олон юм шалтгаална. Маш олон юмны өөрчлөлт эндээс эхэлнэ. Саул Амлек гэж газар руу илгээгдэхдээ Бурханы уур хилэнг асгах ёстой тухай Библиэлд бичсэн байна. Бурхан уур хилэнгээ асгахыг хүссэн. Гэтэл чи үүнийг нь гүйцээсэнгүй гэж одоо Библиэлд зэмлсэн байна. Тэгээ энийг нь Самуэль юу гэж хэлсэн гэхээр тэгэхээр энэ бол нөгөө сүнс шүү заяа. Энэ 28 1-р Самуэлийн 28 дээр гарч байгаа нөгөө нэг галын мутаан майн дотор нэг юм хөгшин хүн харагдаад тэрнээс нь болоод нөгөө удган хүртэл айгаад эдэргээ ийм гарч. Тэгээ тэр сүнс одоо ярьж байгаа шүү заяа. Гэхдээ яг жинхэнэ Самуэль биш заяа. Гэхдээ муу сүнс ч гэсэн яг амьдралын чинь яг одоогийн асуудал юунаас болж байгааг гэдэг мэддэг байхгүй юу? Тэр хамгийн сайн мэдчих. Тэгээд юу гэж хэлж яах вэ гэхээр ерөөсөө биднийг яагаад муу сүнс үнийг сайн мэдсэн гэж бодож байна. Яагаад сайн мэддэг гэж бодож. Яг тэгвэл тэр анханаас нь хүн төрлөختнийг Адам Евагийн үеэс ахуулаад Бурхантай харилцдаг харилцааг нь самархыг хүссэн байхгүй юу? Тэр өөрийнх нь хамгийн их хийдэг зүйл учраас одоо яг юунаас болж байгааг нь Саулд бас чөлөөтэй хэлж өгч чадж байгаа байхгүй. Эзний дуу хоолойг дагаагүй тэгээд догшин уур хилэнгээр нь Амлекийг шийдгээгүй учраас эзэн өнөөдөр танд үнийг үлдчихэж байгаа маа гэсэн байна. Ойлгомжтой? Бага үстэй тийм ээ. За тэгсэн нэг юм бас. Тэгвэл Бурхан заримдаа өөрийн уур хилэнг ингэж те одоо асгахаар хин нэг хэрэгэлдэг байсан байгаа байхгүй Библиэлд. Өнөөдөр дэлхий дээр бас яг юу болж байгаа янз бүрийн зүйлсүүд дээр үүний ард бас Бурхан юу хүсэж байгааг бид нар мэдэхгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бидэнд таалагдахгүй л болохоор буруу гэж ерөөсө бодож болохгүй байх гэдэг шүү дээ. Тэгээ Бурханы өгж байгаа цаг хугацаанд бид нар зүгээр яг хийх ёстойгоо хийгээ, байх ёстойгоор байх тухайд ярьж байгаа гэсэн. За тэгээд одоо Саул Амлек руу илгээгдэхдээ Бурханыхаа уур хилэнг асгаагүй харин өөрийнхөө таашаалд нийцүүлчгээд тэгээ үүгээр маань эзэн алдаршна гэсэн тайлбар өгдөг. Самуэль болвол тэгж бодог байгаа. Тэгээ юу гэж хэлсэн бэлээ? Эзнийхээ хүсэлд дуулуурлах нь хуцын өөхнөөс ч илүү үл дуулуурлах нь эд шид хөөх нүгэлтэй адилаа гэж хэлсэн баг. Энэ нөхөрт яг эд шид хөөгөд яваад байсан байгаа байхгүй юу? Бурхан яагаад уур хилэнгээ асгах болсон бэ гэдэг дээр хизээч өргөлт өгөөгүй байгаа энэ хүн. Харин ч бүр энд нь эргэлзээд яваад байсан хүн шиг байгаа. Бурхан тэр тусмаа цорын ганц Бурханыхаа тэр хүсэлд дуулуурлах гэдгийг энэ хүн ерөөсө тоогоогүй учраас энэ түүний алдаа байжээ. Түүний буруу байдал байж. За ингээд унгаж байгаа. Хэрэг эзэн Бурхан энэ үед Амлек дээр уур хилэнгээ асгаж байгааг Саул болон Израилаас хүсэж байсан утга учиртай байсан бол эзэн Есүсийг энэлхийд илгээгээд түгээр дамжуулан тэр өөрийнхөө хайрыг илчилсэн. Тэгээд тэр өнөөдөр биднийг түүний хайрыг түгээхийг
бусад дээр асахыг хүсэж байгаа бол яах вэ? Илүү утга учиртай байна гэсэн. Оож гинөө. Оож байгаа тий. Тэр бид нар ингээд нэг одоо хуучин гэрээнд түүхийг харчаал яагаал тэр Амлек гэж хүмүүс тэр уур хилэнгээ асах гад байсан юм бол гал ингээд Саул шиг байж хахад орвол Бурхан Есүсийг илгээсэн дээр бид нар үргэлтээ өгөх ёстой. Үргэлж Есүсээр дамжуулж Бурхан бидэнд ийм хайртай шүү гэдгээ харуулчихад тэгээ одоо миний хайрыг бусдад та нарт түгээ гэж хэлж байгаа. Тэгвэл бид нар Бурханы хүслийг гүйцээхийн тулд бид нар бас бусдыг хайрлаа гэдэг чинь эндээс гараад байна гэсэн үг байхгүй юу? Тэгвэл цааш нь бид нар харах юм бол одоо анх Израилийн хаан байхаар сонгож байхдаа өөрийн ард түмнээ ботсон эзэн маань Саулыг хүмүүсийн төлөө гэхээс илүү өөрийнхөө алдрын төлөө түүнийг сонгосон гэдэг бид нар ойлгох ёстой. Харин ард олон хаантай болохыг хүсэх үед иш үзүүлэг Самуэль бол энэ үнэхээр таалагдаагүй. Тэгээ юу гэсэн гэхээр эн чинь эзэнд ерөөсө таалагдахгүй гэж хэлж ирсэн. Гэвч ард олон бусад үндэстнүүд хаадтай байгаад байна. Бид нар л байхгүй гэл ингээд байсан. Харин эзэн Самуэльд хэлэхдээ наад бол чинь чамааг эсэргүүцээгүй. Харин наад бол чинь надад дургу болцсон юм а гэж хэлж байгаа. Тэ? Миний ярьж байгаа оож байна. За, игээр эзэн Самуэльд хэлэхдээ наад бол чинь чамааг биш, намааг өөрсдийнх нь хаан байхад дургу байгаамаа гэж хэлсэн маа. Би тэдэнд харин ямар байхыг нь би амсуулна гэж хэлсэн. Тэгээ ингээд хүнийг хаан одоо нэг хүнийг сонгосон. Энэ Саул. Тэгээ Саул бол үнэхээр балалж тавьсан баг. Тэгээ хэргийн эзэн биш. За ингээд нэг энэ хүмүүсийн энэ одоо хаанчлал бол тэ удаан үргэлжлээгүй. Израилийн хаанд засаглал удаан үргэлжлээгүй. За тэгээд одоо Саулыг нас орсны дараа Давид хаан болсон. Давидын хүү Соломон хаан болсон. Соломон олон жил үнэхээр тэр одоо маш баян ухаантайгаараа алдартай тий. Тэгэл одоо бас алдар нэртэй. Тэгэл бүхэл бүтэн 40-50 жилийн инх тунханг амьдарсан. За тэгээд гисэг хэдий ч эзэнд итгэмжтэй байгаагүй маа гэж хэлсэн баг. Тэгээд Соломоны хүмүүс магтдаг. Соломон ч гэр бурханд итгэдэг учраас бурханаас мэрэгэн ухааны гуйс учраас бурхан шагнажээ. За энэ үнэн байж болно. Гэхдээ Соломон өөрийнхөө энэ итгэлийн амьдралыг зөв тийм сайн тийм ариун гэрэл гэгээтэй дуусгаж чадаагүй байгаа байхгүй. Эндээс нь харахад итгэмжтэй байдал Соломонд байгаагүй гэсэн утгатай. Итгэмжтэй байдал гэдэг бол хугацаагаар хэмжигддэг. Эхнээсээ дуусгах хэдэн жил үргэлжлэх ёстой. Тэр нь хангалттай итгэмжтэй байхыг л одоо энэ бол итгэлийн амьдрал гэж нэрлэнэ гэсэн. Соломон явцын дунд нас хөгшөрөхөөр эмч домчид найдаж бас тэр өөрт нь ингэж нөгөө улс төрийн зорилготойгоор ингэж авсан тэр олон 100 эхнэр нь түүнд одоо нөлөөлж өгсөн баг. Залуу хүчтэй байх үедээ Соломон бурханд итэг гэл ингээд тэдрийгэ загнадаг байсан болол тэр өөрөө бас залуу байхдаа үнийг зэгцэлж чадаагүй. Өндөр настай болсны дараа нөгөө эхнэрүүдийнхаа шүтдэг шүтээнүүдэд очиж мөрөгдөг болсон. Тал засдаг болсон. Өөрийнх нь бурхан нас орчхаад, өөрийнх нь бурхан хөгшин болцоход, эсвэл зөнчгөөд ч юм уу Соломон өөрийн бурханаа сольсон гэж юу? Энэ өөрөө л хөгшөрч байгаа хөө. Өөрөө итгэл алдарсан гэсэн утгатай. Зүрх нь өөрчлөгдсөн гэсэн утгатай. Харин түүний аав Давид тийм байгаагүй учраас бурхан түүний хаанчлалыг би мөнхөд тогтооно гэж амласан байгаа байхгүй. Израиль бүр түүхэндээ хоёр хуваагдсан Соломоны хүүхдүүдийн үед. Израиль, Юда гэж хоёр одоо хаант улс болсон. Аль аль нэг 20-од хаантай байсан. Тэгээ сайн нь ч муу ч байлаа, зарим нь хэдхэн өдөр тийм ээ, зарим нь хэдэн 10 жил ингээ байсан ч тэдний хаанчлал мөнхөд тогтоогүй. Харин эзэн өөрт нь үнэж байсан Давидын хаанчлалыг мөнхөд тогтооно гэсэн нь түүний удмынханд төрөх тэр нэгний тухай байсан юм аа. Тэр нэгний хаанчлалын тухай ярьсан юм. Тэр бол бидний эзэн Есүс юм аа. Есүс тэр маш даруй тэ дүлгөөн тэр маш энгийн байсан. Түүний тухай Исаи номон дээр хэлэхдээ тэр одоо хатсан зэгсэгч гэсэн тэр хугчиж гიშгэхгүй тэ модын мөчрийг ч гэсэн газараас нь хөдлөхгүй гэсэн тийм санаа хэлж байгаа.
Өөрөөр хэлбэл тэр ингээд ямар чимээ шуугаан хин нэгэнд гай болохгүйгээр тэр өөрөөрөө байна гэдгийг л хэлж яана гэсэн үг. Түүний одоо тэр тийм даруй байдал, энгийн байгаа байдал хүмүүсийн нүдээр бол гарал үүслэн ч гэсэн тэр одоо Галилийн Назараас нэг бүтэхгүй хүмүүсийн дундаас төрлөө гарсан марсан гал ингээд тийм үзлэн хүмүүсийн юу гэж харж байгаа нь хүртэл Есүсийн үнэн төрхийг далдалж чадаагүй бид нар ойлгох хэрэгтэй. Иохны 4-р бүлгийн 34-р бүлэг дээр ингээд 2-3 түүх гарч байгаа. Тэн дээр нэг Самар эмэгтэйд сайн мэдээ тарааж байгаа түүх байдаг тийм. Уг нь бол тэд нэг аян замд явж байгаа Самарын тэр нэг Сухарга хотын дэргэд очиж худгийн дэргэд амардаг тийм ээ Есүс. Тэнгүүд нөгөө дагалдагч нар нь хотоос орж нэг хоол хүнс цуглуулах гээд явдаг. Энэ хооронд тэр Самар эмэгтэйтэй яриа тэр хүн Христэд итгэж эхлээд нөгөөдг нь буцаж хот руу гүйж ороод хүүе миний хаамаг амьдралыг бүр ингээд өөдөрөөгөө ингээд илчлээд ингээд тоочиж чадж байгаа хүн байна. Тэр айгүй бол нөгөө иш үзүүлэгч байхаа гэж хэлэнгүүд хүмүүс бүгдээрээ гайхаад хурж ирсэн. Нөгөө дагалдагч нар гайхсан бах те. Нөгөө хоол хүнс худалдаж авах гэдэг өдөр чи ингээд байжсэн чи нөгөө худалдагч нь хүртэлгүйгээ явцсан те. Энэ хаашаагүй гэдэг байна. Тэгээ юм маань нэг цуглуулсан болоод нөгөөдөл чи ингээ араас нь ирсэн чи тэргээр нэг юм болчих. Баахан уун цуглаад бүүн баяртай. Тэгээ нөгөө дагалдагч нар бас тэднэртэй ингээ зүрхтөө ямар үг сонссон гэдэг тэгж байгаа байхгүй. Нөгөө хотынхны нөгөө эмэгтэйд одоо чиний ярьснаар биш бид нар өөрсдөө уулзаад түүнийг аврагч гэдэгт итгэлээ гэсэн баг. Тэгээд тэд нар энийгээ бичиж үлдээсэн байгаа шүү дээ. За тэгээд Есүс дээр ирсэн Есүс угаасаа хоол идэг үлдсэн байгаа. Гэтэл багшаа хоол идэрэ гэсэн чинь надад та нарт байхгүй нэг хоол байгаа гэж. Онцгой хоол байгаа. Тэрний үг гэсэн чинь эцгийнхээ хүслийг биелүүлнэ гэдэг бол миний хүнс юм а гэж хэлсэн. Миний хоол юм а гэж хэлсэн юм. Тэгээ Иохны 4-р бүлэг дээр гарч байгаа. Тэрээр энэ дэлхийд Бурхны хайрыг асгахаар дүүрэхээр ирсэн нэгэн гэдэг бүгдээрээ мартахгүй байцгаая. Амен. Ром номын 10-р бүлэг дээр нэг ийм хэсэг гардаг. Би та бүхэнд уншиж өгье. Нэг нэгэндээ хайртай байхаас өөрөөр хүнд ч ямар ч үргүй бай. Бусдыг хайрладаг хүн хуулийг биелүүлсэх хэрэгэ. Учир нь чи бүү завхаар чи хүн бууал чи бүү хулгай хий чи бүү шунхаар гэд ямар ч тушаал хөршөө өөрийн адил хайрл гэсэн үгэн дотор агуулгаддаг юм а гэсэн. Хайр байхгүй бол гэдэг нөгөө Паулийн сургаал энд бас харж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээ энэ Есүс ингэж хэлсэн юм а гэдэг хэлж. Хайр бол хөрштөө муу мухайг үлддэг. Хөрш гэдэг хэн орох вэ? Хинч байж болно шүү дээ тийм ээ. Хинч байж болно шүү дээ. Тэгэхээр бид нар хөрш гэдэг чинь ерөөсөө хинч байж болно шүү дээ. Тэгээд манай одоо хөрш одоо ямар аашараншинтай, ямар хуу амьдралыг хэв маягтай гасан шалтгаалж би түүнийг хайрлахыгаа, яаж хайрлахыгаа, хэр хэмжээнд хайрлахыгаа сонгоно гэдэг бол хайр биш юм аа. Байгаагаар нь хүлээж авах хэрэгтэй л гэсэн үг байна. Манай нэг найз их царамуталт. Манай найзуудын дундаа хамгийн царамутан тахгүй. Тэгсэн биднээс хамгийн түрүүнд гэрэлдэг байхгүй нөхөдөг чинь. Өөр сүрхий ажилтаа хүүхэнтэй суулаа. Тэгээ нөгөө чинь өөр хүүхдүүд нь бас ээжигээ дуурайгаад айгу царайлаг хүүхдүүд. Хүүхдүүдээр нь бид нар их тоглоно. Тэгээд манай найзууд хоорондоо тоглоод яаж ийм царамуутай амтнаас ийм хүүхдүүд төрдөг байна гэж тоглолдог гэсэн байхгүй. Тэгснээс эхнэр дээр нь ярьж байгаа. Эхнэр нь ингээд нөхөртөө ерөөсөө хэр халдаахгүй. Нөхөр нь за өстө муу зуршил ер нь ямар хэлбэрээр байж болох бүгдийг л хийж чаддаг юм баггүй юу? Амьдрал нь бүр ингээд тийм байгаа. Зөв амьдралын хэв маягт нь өөрчлөгдсөн юм гэртээ орж хондог гэсэн. Түүнээс бол бусдаар бол яг бид нар яг адилхан амьдарч байсан. Тэгээ бид нар нөгөө эхнэр нь тоглоод чи одоо энэ дунд хүч гээл ахын хаяач нэг гээл те. Ийм хачин нэг баваас нэг юмсэн баялан хамартай амар юм чиглэн баахан ингэдэг тэгээд тухайн үед бид нар юу хардаг вэ гэхээр энэ хайр гэдэг зүйл хүний нүдийг сохолчтой юм багтаа гэж боддог гэсэн. Харин сохолдог биш нээдэг юм байна гэдгийг дараа нь ойлгосон. Тэ Христийн хайр бидний зүрх сэтгэлийг нээж өгсөн ба. Тэ түүнийг хүний гадна төрхөөр нь биш тэ тэр хүнийг Бурхны дүр төрхөөр нь хардаг болох ч л Христэд итгэгч бид нарт байх ёстой хайр аваад байгаа байхгүй. Эзэн таны зүрхийг нээж өгсөн бол тэ
бусдад түгээгээрэй гэдгийг би танд уриалахыг хүсэж байгаа. За тэгээд цааш нь үргэлжлүүлээд юу гэсэн гэхээр тэ хайр бол хөрштөө муу мухайг үлддэггүй. Иймд хайр нь хуулийн гүйцэлдэл мөн гэсэн байна. Хууль гэж нь Бурхны өгсөн хууль, Мосегоор өгсөн хуулийн гүйцэлдэл нь болохоор юу гинэ? Хайр юм а гэж хэлсэн байна. Бидний чи энд ингээл одоо номлол сонсоол, одоо Христэд итгэлийн тухай ингээл сонсоол, бодоол, тав хүнийг уриалаад ятгаад байгаа бүхний чинь яг гол биелэл нь хаана гарч байгаа гэхээр талбар дээр байхгүй. Та өөрийнхөө амьдрал, гэр бүлдээ, хөрчтөө, ажил дээр энэ нийгэм дээр бид нар үүнийг хайр болгож гаргаж ижил гүйцэлдэж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр зөвхөн сонсдог биш үйлддэг хүн байх гэдгийг утга бас энд явж байгаа шүү. Цаг үеийг нойрноосоо сэрэх цаг хэдийн болж гэдгийг та нар мэдэж байгаа. Одоо тэр нөгөө сүүлийн өдөр ойртож байгаа гэж байна. Урд бидний итгэсэн үеэс аврал одоо бидэнд улам илүү ойрхон болсон байна. Шүн өнгөрч энэ чинь 2000 жилийн өмнө хэлсэн үг шүү. Тэгвэл одоо энэ өдөр хэлжсэн Паулийн үгнээс хойш 2000 жилээр бид нар ойрцсон байна гэсэн үг байхгүй. Тэгээд тун удахгүй л гэж бид нар бодож амьдрах хэрэгтэй байхгүй. Тэр сүүлийн өдөр ирэхэд бид нар яах вэ? Юу болох вэ? Энэ дэлхий юу болох вэ? Шүн өнгөрч өдөр ойртов. Тиймээс харанхуй үйлсийг хажууд иш тавьж гэрлийн зэвсгүүдийг агсацгаая. Утга учиргүй найрлан цэнгэж, аригдах бус, садарлан тачаадах бус, хэрэлдэн маргаж, атаархан жөтөөрхөх бус, харин өдөр амьдарч байгаа мэт өдөр бөөмэт бүгдээрээ зүү зохистой явцгаая. Эзэн Есүс Христийг өөртөө өмс. Хүсэл тачаалыг нь хангах юугаарч махуудыг бүгд тэтг гэж хэлсэн байгаа. Амен. Тэгвэл Христийг өмсөж байна гэд яг юу гчтэй Бурхны алдрын төлөө хийж байна гэд өөрийнхөө хийсэн тэр Саул шиг биш. Мосе 10 нарын бас гаргасан алдаа шиг биш тийм ээ. Тэд нар чи яалаа олон жил удирдахч байсан. Бараг 40 жил шахуу дээр одоо Израилийн удирдахч явсан хүмүүс нэг өдөр нэг ард түмэндээ ууралж байгаа шүү дээ. Та нар ямар ядаргаатай юм. Тийм ч байсаггүй, ийм ч байсаггүй. 40 жил та нарт би ингэ Бурхны үгийг ярьлаа шүү дээ. Тэгээ ууралсан баг. Харин Бурхан Мосе 10 нарыг зэмлдэг тийм ээ. Та нар миний хүслийг тэдэнд хандж байгаа тэр одоо өр зөөлөн зүрхсэтгэлийг минь харуулсангүй гэж хэлж байгаа байхгүй. Айгуул энэ зөвхөн удирдагчдаар юм байна гэж битээ ойлгоорой. Би нэг олон жилийн өмнө Монголд байсан сүм дээрээ ингээд нөгөө сүмийн ахлагч хийжсэн. Тэгээд манай ер нь бол нөгөө тэр сүмийн зохион байгуулалт нь пастор тэгээд ахлагч нар гэдэг энэ 2 3 хүн байдаг гэсэн юм байна. Тэгээд би нөгөө тэргүй ахлагч гэдэг ихээр ер нь пастор байхгүй ингээ байнга оролж яадаг юм хүн байсан. Тэгээд энэ сүм их олон хүнтэйс. Тэгээд бид нарт 72 9 бүлэг байсан ингээ боддоо. Тэгээд 72 9 бүлэг нь нэг удирдагч нэг одоо туслагчтай байсан. Ингээ 140 хүн 140 хэдэн хүн суулгаж чаад би загнахгүй юу. Бүтэн жил бол та нарын талаас илүү хувь нь эсийн бүлгээ хийгээгүй. Хүмүүсийнхээ араас явсан. Та нарт дор хаяж 3 хүн байх шүү дээ. Тэг яагаад эдний араас явдггүй? Хинд яагаад надаа хийж өгöd байгаа юм уу? Надаа хийж өгж гин гэж бодож байгаа бол одоо болж. Яа бүр ингэ дургуцаад бол явж болно шүү дээ гэд би бүр явчихгүй дээ. Тэгсэн дараа нэг олон хүмүүс тэрнээс болоо гомцсон. Энийг хүн над руу хурж ирээд юу гэж хэлсэн гэхээр чи тэр Мосе 10 шиг ингээд дааш харан шиг гаргалаа гэсэн маа. Тэгээд дараа айгүй олон жил бодсон юм аа. Би үнэхээр тэгсэн юм болоо. Яг бас тийм ч болоогүй юм байл л дээ. Гэтэ нөгөө Есүсийн тэр сүмд ороод 8-чдын ширээмэрийг нь нураагаад мал амьтдыг ингээд хөөж гаргахтай адилхан юм хийцсэн юм шиг байгаа байхгүй. Би бол өөртөө хувьдаад гэж бодсон. Харин Мосе 10 нарын алдаа юу байсан бэ гэхээр Бурхан тэдэнд ингэж хэлсэн байхгүй. За тэр таяга авч очоод тэр хадыг цохоод ус гаргаад өчгөөл гэсэн. Тэнгүүд нь завсарт нь нэмээд мусан тэрслүү үеийнхэн галс амар уурлаад тэгээ хүмүүс тэр Мосе 12-ын үйлдээс харахтаа Бурхан уурлаад байна л гэж харсан байхгүй. Та бид өнөөдөр яг яаж амьдарч байна? Таныг харахтаа Бурхан айгүй ууртай байна гэж харж байна уу? Инэрдэг, хайрладаг, өршөөдөг, нэгүүлсдэг тэ ийм Бурхан байна гэж үнэхээр хүн эргэн тойрны хүмүүс харж
чадчихна уу? Саул бол ерөөсө бурхангүй хүн шиг л амьдэрсэн шүү дээ. Гэхдээ бурханы нэрийг бариа. Тэгэхээр бид нар Христийг өмсөн гэж энэ Паулын хэлж байгаа энэ сургаалыг бид нар юу гэж ойлгох юм? Өөрийнхөө юм хийхэ болно л гэсэн үг байхгүй. Харин бурханыхаа хүслийг гүйцэлдүүлэх зүйл мөн үү үгүй юу гэдэг дээр бид нар цензураа тавиад, шалгуураа тавиад энэ бурханы хүслийг хийж биелүүлэхгүй юм байна гэвэл бид нар орхидог байх хэрэгтэй. Заримдаа хийснээс хийгээгүй дээрээд байгаа байхгүй. Заримдаа яарснаас зүгээр л хөдлөггүй хүлээжсэн дэр. Заримдаа илүү үг дуурч яснаас чимээгүй сууж ясан дэр гэ Библиэлд байгаа шүү дээ. Тэр нь илүү мэрэгэн ухаанд тооцогдсон шүү гэж хэлж байгаа. Тэгэхээр бурхныхаа өмнөөр орж юм хийж тэгээ одоо ингэх гэж байгаа тэр явдал бол үргэлж бас бидэнд алдаа дагуулж яадаг байгаа. Бурхан Саулд Мосе Аарон нарт хатуу хандсан. Бурхан тэгэх эрх мэтэлтэй гэдгийг тэр ард түмэнд харуулсан. Олон жилийн туршид тэр ингээд 40 Саул тэр Мосе Аарон тэр одоо Израилийн одоо бүхэл бүтэн 40 жилийн ингээд тэдний одоо хаан удирдагч нар ингээд байсан учраас тэ Бурхан тэдэнд хэрхэн хандаж байгааг ард олон харахтаа Бурхан хязгааргүй эрх мэтэлтэй нэг юм биш тэ гэдгийг ойлгоход хүрсэн баг. Мосе гомдоод өөлж болно шүү дээ. Тэгсэн юм шиг байгаа хгүй юу бас Библиэлд харуул. Өөрийг нь тэр Канаан нутагт энэ 40 жил зорж ирсэн энэ газартаа би хөл тавьчих ингээд намайг орхыг зөвшөөрч би нэг өдөрч байсан хамаагүй би таны амлсан нутаг таны ард түмнийг дагуулад орчихмоор байна. Бурхан. Болоо. Чиний хувьд болсон. Мосе ойлсон бах те. Эзэн минь ээ. Тийм ээ та 40 жилийн туршид миний залбиралд хариулж намайг энэ 120 жилийн туршид үнэхээр ивээсэн. Баярлалаа. Та энийг зөвшөөрөхгүй бол өндөр уулан дээрээс болтугай харахыг минь зөвшөөрөөч гэсэн. За ингээ бурхан түүнийг зөвшөөрсөн байгаа. За ингээ Мосе нас урсан. Канаан нутагт орж чадалгүйг нас урсан. Тэгвэл өөрт нь үнэнчээр үйлчилсэн удирдагч нар шагналаа аваад мандаад тэ ингээд баг бурхан тэдний хүслээр байх ёстой гэдэг дээр ойлголт бидэнд байж болохгүй. Бурханы өмч гэдгийг нь ойлгох ёстой. Муу явсан тэр бурханд итгэхгүй амьдрсан тэр Саул ч гэсэн бас бурханы өмч гэдгийг нь бид нар ойлгох ёстой. Тийм учраас бурхан тэдний амьдралд юу хийхээр төлөвлөсөн энэ бурханы хэрэг баг. Та бид өнөөдөр тийм ээ. Өнөөдөр энэ цагийн сүнслэг удирдагч нар сүнслэг байдлыг тодорхойлогчд биднээс хайр харагдахгүй бол бид нар өөрсдийгөө Христэд итгэгч гэж нэрлэхэд үнэхээр хэцүү гэсэн. Хин нэг өрөвдөж хайрлаж чадахгүй байгаа болохоор өөрийнхөө байлгах гэж шийддэг, өөрийнхөө хин нэгэнд ингээд дарамт үзүүлдэг бол Христ ингэсэн үгүй юу гэдгийг нэг эргэж нэг бодож үзээд би үнэхээр буруу байгаа юм байна гэд тэр замаасаа эргэж Саулын хийгээгүй тэр гимшлийг хийж бурхантай эвлэрхийгээ бид нар уртл болгоод эсний өрөөл тань дээр буух биш үү? Бидний зохихгүй хувцас таарахгүй хүнс гэж юу вэ? Би сая ярьлаа тийм ээ. Бид нар зохихгүй хувцас бол бардам байдал. Бидний таарахгүй хүнс бол итгэмжгүй байдал. Бурханыхаа хүсэл дуулуурладаггүй. Түүнийг бурхан гэж хардаггүй тэр байдал. Өөрийнхөө тухай бодолтой битгий төөрөөрэй. Тийм ээ? Нэг хин нэгэнд нь итгэмжгүй байвал нөгөө нэгэнд нь бид нар хэрхэн итгэмжтэй байх юм. Газар дээр бид нар итгэмжгүй амьдарч хаад эзэнтэйгээ нүүр тулах үедээ би танд итгэмжтэй байлаа гэж бид нар хэрхэн хэлэх юм бэ? Шастрын дээд номын 10 дугаар бүлгийн 13 дээр энэ тайлбарыг хэлсэн. Саул итгэмжгүйхээ улмаас өгсөн юм аа. Тэрээр эзний үгийг сахилгүй эзэнд үнэнч бус байж үзмэрчийн зөвлөгөөг гуйн бодлыг нь асуусан бөгөөд эзний зөвлөгөөг эрэлхийлээгүй юм аа. Тиймээс эзэн түүнийг үхэлд үлдээж хаанчлалыг Есийн хүү Давид руу эргүүлсэн юм аа гэж хэлсэн. Хэн нэгэн өөрийнхөө тухай юу гэж бодож байгаагаас илүү бурхан өөрийнх нь талаар юу бодож байна вэ гэдэг үнэхээр чухал болохыг бид энэ сая дурдсан Саулын түүхээс бид нар харж байгаа. Юугч бид нууж хааж далдалж чадахгүй. Бид бас мэлзэж, мэдэн бодлож би тэгээгүй штэ гэж ингэж хилээч нэмэргүй өдөр бидэнд ирэх болно. Omniscience гэж
нэг тийм үг байдаг. Omniscience. Тэгээ бидний бурхан бол omniscience гэж. Энэ нэг юу гэсэн утгатай үгтэй за бичгээр omni гэд science гэсэн үгийг залгасч байгаа байхгүй юу? Тэгэхээр omniscience гэж хэлж байна. Бурхан бүгдийг мэддэг гэсэн утгатай үг байхгүй юу? Грек үгэлтэй бурхан бүгдийг мэддэг гэсэн. Халелуя. Таны амьдралд яг юу болоод байгааг тэр үнэхээр сайн мэдж байгаа. Хаана юу болохгүй байгааг тэр мэдж байгаа байхгүй юу? Таныг одоо яг юу хийх хэрэгтэй гэж тэр мэдж байгаа. Энийг хийсний дараа таны амьдралд тэр юу өгөхөө бас мэдж байгаа байхгүй юу? Тийм болохоор эзэн минь амьдралын минь эзэн байгаа ч гэсэн залбирлаа эргэж санаад их эзэн минь ирж байгаа 7 хоног, сар, он жилүүд таних би танд үйлчлэе. Намайг хэрэглээч гэж таныг залбираарай гэж хүсэж байна. Тиймд бидэнд зохистой Христийг өмсөж Бурхны хүслийг биелүүлэх гэсэн хүнсээр бүгдээрээ амьдрцгаая гэж уриалж байна. Хамтдаа залбирцгаая.